бат бөх байдлын талаар ярих болно. Цэвэрлэхэд зориулаад бүтэн салдаг юм байна. За, бүгдөө туршилтаа эхэлцгээе. 92.8 нэр гонгож үзье. Дотор талыг хийсэн гам материалын талаар ярих болно. Одоо усныхаа температурыг шалгацгаая. За, Эдиш брэнд нь бол аялал болон ахуйн зориулттай цай, хоолны, халуун цай үйлдвэрлэдэг Герман улсын брэнд юм байна. За, эхний байдлаар зүгээр анх ингээд энэ бүтээгдэхүүнийг барихад бол нэлээд тийм нягт, одоо чанартай хийцтэй. Одоо энэ гаднах бариул, таг гэдэг энэ хийц бол маш чанартай мэдрэгдэж байна. Энэ бүтээгдэхүүний хувьд 316 L гэдэг гангаар хийсэн. За, тэгэхээр 316 L гэдэг ган нь болохоор эмнэлгийн түвшний одоо ган гэж үздэг. Яагаад тэгэхээр хүчлэг орчин, давстай орчинд цэвэрлэлт энгийн 304 гангаас 2-оос 3 дахин удаан болдог учраас одоо эмнэлгийн тон төхөөрөмжөнд энэ ганг ашигладаг гэсэн үг. За, таган дээр бол ихэнх үйлдвэрлэгч нар хуванцар материалыг оруулж өгсөн байдаг бол Edge брендийн савны хувьд бол зөвхөн нөгөө 316 маркийн ган дээр нь энэ хүнсний стандартын силикон материал оруулж өгсөн. Энэ бүтээгдэхүүний хувьд бол ингээд таг нь ингээд цэвэрлэхэд зориулаад ингээд бүтэн салдаг юм байна. Онгоолоод цэвэрлээд буцаагаад таглана. Цэвэрхэн.